Бол би 19 тэгээд 28 энэ бол би. Надад олон гэрэх асуулт, чи хэн бол тийм? Миний хариулт үгүй бол үгүй, тийм бол тийм. Урагшлах тусам илүү ихээр дайсан ихсэж, бацаануудад торбоо дээрх бууг заасан гэгдэж явхдаа би магтаа шүмжийг хүлээж авсангүй. Хэзээ ч бусдаа хийдэг зүйлээ залгаж явсангүй. What the fuck, энэ хэнийх нь хийсэн новш вэ? Иймэрхүү зүйл очир нуу гэхээр зогсохгүй. Энэ тоглоомонд орж ирсэн шигээ гарч чадна. Гэхдээ ойроос илүү хотын нүдийг харж явна. Хорвоо ганцаараа биш болохоор энэ хатууг зөлдөж, ах нарыг хүндэлж, өөрийгөө гүндэж, хамуудын хүрээлэлд хамгийн үнэтэй гэр бүл байна. Бодит сэтгэхүйгээр бүгдийг харагч эр хүн байна. Би ёроол нь харагдахгүй энэ төлөөд явна. Тэнд нэг зүйл байгаа, түүнийг олж авна. Миний хийсэн бүхэн тэнд бүгд бүрэн, эргэж харалгүй явсаар би тэнд хүрнэ. Би ёроол нь харагдахгүй энэ төлөөд явна. Тэнд нэг зүйл байгаа, түүнийг олж авна. Миний хийсэн бүхэн тэнд бүгд бүрэн, эргэж харалгүй явсаар би тэнд хүрнэ. Өнгөрсөн одоо ирээдүйд өөрийгөө шингээж, өнгө мөнгөний хорвоод өөрийгөө хингээч, хаана хүрэхээ таварлах гадаа мэдэхгүй, дүрийсг нь өөрөөсөө бусдад итгэхгүй. Үзэл бодлын минь нүдэл болсон хэдэн такт, өнгөрснийг ачхад болж гэсэн хэдэн такт, түүний сургамж нь хайрл эсвэл үзэн яд, хийж эхэлсэн бол сэтгэл гүйцээ чад, эгцэгтэй үеийг таруулан гартаа түүцээ чанга, атгасан хിവэрээ нээсэн шигээ үдээ ха, өөртэйгөө нүрэлдэх тэрхэн үеийн хүнд харьцаа, чиний бухимдал эсвэл хамгийн хүнд хувьцаа, өөрөөсөө урвал хэвээ дөрөөлийн хоол болно, хүний боол биш мөнгө миний боол болно, хэсэгхэн зурваныг бичингээ утаа үлээхэд, хийх юмаа хийнгээ бас тэрхэн мөчийг хүлээх л. Би ёроол нь харагдахгүй өндөрлөөд явна. Тэнд нэг зүйл байгаа, түүнийг олж авна. Миний хийсэн бүхэн тэнд бүгд бүрэн, эргэж харалгүй явсаар би тэнд хүрнэ. Би ёроол нь харагдахгүй өндөрлөөд явна. Тэнд нэг зүйл байгаа, түүнийг олж авна. Миний хийсэн бүхэн тэнд бүгд бүрэн, эргэж харалгүй явсаар би тэнд хүрнэ..